Олон жилийн дунджаас нь харахад ургац барагтаал бол алдатгүй айнгуудын нэг бол одоо булганы тарайланчдаг. За энд цагаагаар газар тарайлан эрхлэхэд харьцангуй таатагаас гадна за булганы тарайланчид өөрийнхөө бүс нутаг хөрсний онцлогт нь тохирсон тарайлтын зөв технологиг баримтлан ажиллаж байгаа нь ургац алдахгүй байх бас гол нөхцөлөө гэж хэлж болно. Өнөөдрийн байдлаар Булган аймагт тарайны болц гүйцэж ургац хураалт 30%-тай 1 гагаас 17 центнер улаан будай хураа авч байна. Булган аймаг өнгөрсөн өдөр нийтдээ 49 мянган га тариалт хийсэн. Үний 40 мянган гат нь улаан будаа тариалсан. 1 гагаас ойролцоогоор 15 центнер улаан будаа хураа авна гэдэг. Урчилсан балансаар 57 мянган тонн улаан будаа хураа авах төлөвлөгөөтэй ажиллаж байна. Гэхдээ ийм хэмжээний ургац авахын тулд тэд тэнгэр хангаад бүхнийг даатгаагүй. Газар тариалгын тогтвортой өгжил гэсэн бодлого гаргасан. За энэ дээрээ бид юу авах вэ гэхээр ган халдан төсвөртэй сортуудыг тариалах. 1-дүгээрт нь. За 2-дүгээрт нь техникийн шинжилгээ хийх, 3-дүгээрт нь хөрсө бордох, чанаржуулах, хөрсө хайрлах. Мөн одоо энийхээ хүрээнд бас тарилжтаа сургах, татлагжуулах ийм ажлуудыг хийх тийм ээ. Эрдэм шинжилгээний хүрээлэнгүүдтэй хамтарч ажиллах, шинэ сорт зорилтыг турших гэдэг ийм төлөвлөгөөтэй хөтөлбөр гаргасан. Тэгвэл тарилжчид үйлдвэрлэл эрхлэхэд аль технологи нь илүү өөрийнх нь талбай онцлог тохироод байна вэ гэдэг туршилтаа хийж ариун ургац авах аргаач гэсэн тодорхойлжээ. Манайх 2009 оноос одоо Канадын техник одоо хий үрлүү тэг ургац гэдэг рүү орсолтоо. Тэг энэ одоо давсан зөвцөөгөө болоод тэр юм уу ер нь бол ургацын нийт гагийн ургацын юу бол одоо шап орс. Эхний удаад одоо уран шин дээр хорцоцоо дараа нь механик боловсруулалт хийчихэ. Тэгээ одоо бол ергээ сэргэж байна л да. Тэг дам бол одоо тэг уран ширээ өгнө гэдэг асуудал бол худлаа юм байна. Энэ жилийн хувьд болохоор зэрэг тариалын эрхтгийг дэмжсэн гас нийлүүлж байгаа. Юу гэдэг гуматын гүмэлч юм а тий. Ер нь бол бас нэг юу гэдэг хурдан болц болгох идэвхжүүлэх юм гэдэг илүү хэрэгэлцсэн. Энэ бүгдийг хийснээр бас нэг гагаас авч байгаа ургацын хэмжээ бол бас харьцангуй дэвшилчих. Булган аймгийн үр тарианы гол үйлдвэрлэл хутаг хөндөр болон дишиг сум төвлөртгөө. Тарианы болц гүцхийг хүлээж 10 хоногийн өмнөөс ургац хураалтаа эхлүүлжээ. Сүүлийн өдрүүдэд цагаагаар таатай байгаа тул өндөр хүчин чадалтай техникийн хүчээр ургацаа богино хугацаанд хаягдлгүй хураа авахаар ажиллаж байна. Бид нар ирчээд байгаа энэ талбай гэхэд ер нь бол тарианы болц жигд гүцч гэсэн ургац хураалт комбайн ороод эхэлчихсэн байна. Нэг гагаас ойролцоогоор 20 центнер улаан будаа хураа авч байгаа гэсэн мэдээллийг өгч байлаа. За мөн ургацын чанарч гэсэн энэ намар сайн байна. Одоо ер нь бол хамгийн гол нь энэ жилийн ургацаас дараа жилийн хаврын тариалтанд зарцуулах үрээ нөөцлж авч байгаа гэдгийг булганчууд хэлж байлаа. За гэхдээ энэ жил ургац боломжийн байна гэж тайвширлаггүй байнга доктортой өндөр ургац авахын тулд одоо ч эрдэм шинжилгээ судалгааны байгууллагуудтай хамтран ажиллаж байна. Үүнээс гадна хөрсө бордох, үрээ шинжилгээ хөрснөхөө чигийг удаан хадгалахын тулд сүрлэн хүчлэг хийж, эрх хаврын тариалтандаа одооноос бэлтгэж эхэлжээ. Хөдөө аж ахуйн сайд өнгөрсөн өдрүүдэд тариалангийн бүс нутагт ажиллаж, бодлохоор энэ салбарын үйлдвэрлэлийг хэрхэн дэмжихээ ингэж танилцууллаа. Дээр хонд бол бид нар энэ жилийнхээ ургац асуудал чанар сайтай өр нөөцлж явах асуудал дээр бас онцгой анхаарья. За дээрээс нь ер нь сайжруулагчаар одоо эргэжилүүл нэг 5 мянган тонн үр импортоор авч ингэж тариалах бодлого тодорхойлоод явж байгаа. Тий. За яам одоо энэ үрийн бодлогыг бас онцгой анхаарч яаманд одоо газар дотор хилцс байгуулсан үр сортой хилцтэй болсон. Ингээд одоо энэ үрийн бодлого нэгдсэн удирдлагаар улсын хэмжээнд одоо ингэж хяналттай зохион байгуулах зорилготой байна. Цаашдаа ер нь үр сортын тухай хуулийг бид нэр гаргаж иргэцэн үндсээ одоо боловсронгуулах ажлыг яралтай хийх хэрэгтэй байна. Хуулийн төсөл их хурлд өргөн баригдсан. За энэ жилийн хувь тарианы болцоо шалтгаалаад ургац хураалтын ажил бага зэрэг хойшоо сунж байна. 10-р сарын 25-нд цаатлын хугацаа 11 сарын 1-нд гэхэд ургац хураалт ерөнхийдөө дуусна гэж төлөвлөж байна. Төлөвлөсөн ургацаа хураагаад авчихвал гурил болон төмөс манжингийнхаа дотоодын эргэцээг 100%, харин хүнсний ногооны 60 орчим хувийг өөрсдөө хангах боломж бүрдэнэ.